За, ерөнхий сайдыг байгаа дээр нь одоо нэг юм тохироод авъя. Одоо хэдүүлээ нэг Энэ аман юм гэрээгэр юм тохирох уу? гэж ирээгүй. А аман гэрээгэр юм уу? Санал Хуцаа болгоо. тохироо. Тэгэхгүй бол бид нар өөрсдөө талбай дээр Хуваачих гэж ирсэн сар гарсан шүү байсан болохоор үнэхээр одоо тий хэдэн сар үргэлжлэхээ бас мэдэхгүй байгаа даа. Яагаад тэгвэл энэ чагсаалт цуглаан маань улам хүчтэй болж байна. Улам одоо 40 их наядын төлөө бид нар одоо явсан бол 40 их наяд нь өнөөдөр Эрдэнэтэн мэрэгд хүмүүс маань хэлж чинь батал чинь 70 их наяда гэж. Тэгэхээр одоо энэний төлөө бид нар шударгасан төлөө тэмцээр байх болно гэдэг аль бие үсэр хэлээ. За тэгээд танаа нам өнөөдөр ард түмний хамгийн том дайсан нам болчлоо. Нэг. Тэгэхээр танаа намыг татан буулгахын төлөө бид нар бүх зүйлээрээ дайчилсан шүү. Тийм болохоор та нар энийг татан буулгахгүй төлөө яах ёстой гэвэл одоо өмнөх ерөнхийлөгч, одоо байгаа ерөнхийлөгч төр хариуцлага тооцоод хууль шийдвэрлэлийг маань чангалаад өгөөч. Хуулийг одоо эргэж буцаж хэрэглэх тухай тэрийг одоо чангалаад өгөөч. Бас буцаж хэрэглэсэн ч тэр хөөлцөх хугацааг нь улам сунгаад өгөөч. Энэ нь шүү дээ, тийм Монголын ард иргэдийн одоо төлөөллийн хүсэл байгаа байхгүй. Энийг та нар нэмж болох уу? Энийг та нар шийдэж өгч чадах уу? Энийг та нар төрийн ордноос шийдчихэд гэрлүүгөө харчаач. Та нар хитгэл хонох байлгүй дээ. Талбай дээр чинь иргэд чинь сар гараа хончоод шүү дээ. Агуул одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүн шүү дээ. Тэгэхээр Монголын үндэсний аюулгүй байдлын одоо энд чинь маш ноцтой хохирол очруулчихад шүү дээ. 3 сая 400 мянган иргэний тэ бүх боломжийг хулгайлсан. Өнөөдөр бид нар утаагүй байх байсан байтал тэ ийм амар хорт утаатай Пакистан лохорын хэмжээний одоо үхлийн хөндий болчиход шүү дээ. Улаанбаатар. Тэгэхээр та нар энэ улс орныхоо төлөө байдаг юм бол яг эндээ асуудлаа шийдчихэд гэрлүүгөө харчих болох уу? Яагаадгүй энд дэжтэй тэ сар талбай дээр хүлдүү центнэр байсан залуучуудын төлөөлөл гээд би гарч ирсэн болохоор энийг одоо нэн тэрүүнд хэлж байна. За тэгээд өнөөдөр 30,000 төмөр замчны шударга хөдөлмөрийг талаар болгосон нэг орлогч даргын асуудал байгаа тийм 7,10 хэдэн тэр бум ямар хүн дээр нь гүйцэтгэх ажиллагаа явуулаад явуулсан бичлэг нь одоо ард иргэдэд гараад ямар хүнд нь гардггүй юм бэ? Жишээ нь манай одоо залуучуудын одоо албан шаардлага дээр ажиллаж ирсэн хуйлдсан одоо зөвлөгөө өгчсэн их чиг өмнөх хилцүүлэлт оруулаад өгөөч. Цогтой миний би тийм миний өмнөөс оруулаад өгөөч гэсэн 10 эдийн энгийн хувцастай хүмүүс албан барьж аваад өнөөдөр сар гар одоо 25 хоног шоронд байж байна. Тэгэхээр тэр хүний юмыг ил болгоод өгөөч. Тэр хиний хараа тийм бүх зүйлийг ил болгоод өгөөч. Энийг хүсэж байна. За тэгээд нүүрсний хулгайчтай холбоотой бүх мэдээлэл нааша анхаараарай хөөе. Бүгд хууль юм тэгш хэрэгтэй шүү. За тэгэхээр хөөе, нааша араа тэр наан байгаа хүн ядаргаатай юм байна. За тэгээд бид нар хил гайлаар хардаа 17,000 машин нүүрс ингээд гарцсан байхад гайл бүтгээгүй. Энэ чинь хяналтын 5 байгуулаг байгаа. Хинэн ч ажиллагаа хийгээгүй. Тэгэхээр энэ 5 хяналтын бүх дарга нар асуудалтай шүү. Бүгд шоронд явах хэвээр. За тэгээд өмнөх ерөнхийлөгч, одоо байгаа ерөнхийлөгч бүгд шоронд явах хэвээр. За тэгээд энэний төлөө байж чадахгүй бол залуучуудтайгаа ерөнхийдөө та гадаа хамт чагсчих. Өнөөдөр гадаадаас 20 телевиз ирж нүүрсний хулгайчны тухай мэдээ бэлтгэхэд ингээд дэлхийн нийтэд цацсан. Та талбай дээр гараад ирээд хамтаа тэмцэхэд 200 гадаадын телевизэд ирнэ гэдгийг би бүр яг бүр баттай мэдчихэв. Тэгэхээр улс их орныхоо төлөө байгаа бол яг ингээд нэг шүглэн үлээвэл үлээсэн шиг үлээгээд яг ингээд нэг одоо ард түмэндээ хамт тэмцээ гэдэг үг ямар их амнаас гардыг бэ? Яг тэрэн шигэ яг амандаа тэр шүглээ зуугаад одоо хамаг чадлаараа үлээчихэж дээ. Тэгээд одоо өөр юу үлээгээд байгаа юм бэ? Өөр юу хүсэж байгаа юм бэ? Энэ залуучууд хада үндсэн үйл те Монгол хүн улсын цэцсийн дээр биш те үндсэн үйл байгаа мөн үү? Дуграараа хөөе. Мөн үү? Үндсэн үйл байгаа. Үндсэн үйлийн гол сүм нь юу юм? Хүний эрх чөлөө шүү. Би өнөөдөр тагнуулын ерөнхий газар над гомдсон гэж чинь. Цагдаагийн ерөнхий газар надад гомдсон гэж чинь. Би 5 удаа байцаалтанд ороод өнөөдөр хамаатныхаа ихч маань шоронд орсон 25 онод би ингээй явж гинэ. Тийм болохоор та нар энэ бүхнийг маань шийдээд өгөөч. Харин танаа нам хэрвээ чадахгүй бол ард түмний дайсан болсон танаа намыг татан буулгахын төлөө бүх зүйлийг хийн шүү. Ардсан намж ялгаагүй хулгайч. Энэ хоёр намаа одоо сонгуулийн бүх төлөвийг өөрчлөх ёстой шүү. За, чуулгуулалт маань жоохон байгаа болгоны өөр болоод явчих шүү. Ер нь бид нар чинь энэ арчилсан нийгмээ цааш нь яаж ардчилсан нийгмийг яаж цааш нь боловсронгуй болгох вэ гэдэг асуудал ярьж байгаа. Та нарын одоо яриад байгаа юм чинь одоо энийг барьж хор, энийг одоо шийд. Хуучин социализмын үед юм байсан байхгүй юу? Нэг дарга бүх юмыг шийддэг. Тэр энээс яаж хөдөлөө цаашаа өөр байдлаар хүний эрх хэрэг чөлөө хөндлөсөн ардчилсан нийгмийн төлөө яах вэ гэдэг юмаа ярьж байгаа болохоос биш. Өнөөдөр ерөнхий сайдын тайзан дээр суучаад за би тэрийг одоо шийднэ, одоо энийг тараана гэж хуучин нийгмийн үе шиг юм ярьж чадахгүй болохгүй энэ юм. Хурлаа үндсэн агуулгынхаа дагуу явуулъя. Ерөнхий сайд шүүгчтэй уулзах, ерөнхий шүүгчд ямар нэгэн байдлаар чиглэл өгөхгүй. Аниул өөрөө гүйцэтгэх засаглал, нэгэн шүүгцэл хоорондоо заагт.
энэ загтаж байх ёстой. Шүүхтэр хэрэг шийдэгдэхэд засгийн газар яаж чаддаггүй. Ямар нэгэн байдлаар одоо асуудал тавиул шүүхэд нөлөөсөн болдог. Үндсэн хуулийн юм. Эрх зүйн төр юм. А засгийн газар яг асуудлыг гаргаж ирж тавьж чадна. А бид нар цагдаа авилгалтад тэмцэх газруудад бүх материалыг гаргаж өгч чадна. Энэ авилгалтад тэмцэх газар цагдаа болон мөрдөх байгууллагуудын дээр прокурор байна. Прокурор засгийн газар яаж төлөвлөж чаддаг? Прокурорыг томилтгүй. Тийм учраас энэ бүх одоо асуудал дээр хэдийгээр ерхий сайдын хувьд одоо ихтгэл үнэмшлэлтэй байгаа ч гэсэн тэр миний ихтгэл үнэмшлийн дагуу шийдэгдэх бас албатай бас биш. Үндсэн хуульд эрх зүйн төр маань л юм. Бидний зөвхөн бухимдаад байгаа зүйл би бас энэ асуудлуудыг яагаад ингээд гаргаж тавиад асуудал болгоод магадгүй зарим шүүмжилж байгаа л та бити нийгэм бухимдуулаад байгаа. Гэхдээ би яах юм? Гаргаж тавихгүй явах юм. Энэ асуудлыг ярихгүй явах уу? Би хин нэг нэг буруутгаж хин нэг нэг одоо муу гэдэг гэж байгаа ч юм уу надад ямар ч тийм сэтэл واخгүй. Зүгээр л би нэг зэгтлгийг л хүсэж байгаа. Цаашаа ийм нийгэм битгий байгаасай л гэж чин сэтгэлээсээ хүсэж байгаа учраас энэ асуудлыг гаргаж байгаа. Гишүүдийг оруулж ирэх надад байхгүй. Тэрийг улсын прокурор юм. Ийм л байдаг. А за. Засагчдын хувьд болохоор зөвхөн засгийн газар мэдэх юм шиг яриад байдаг. Талбай дээр гараад би уулзж байгаа ч гэсэн энэ бүх асуудлуудыг би талбай дээр бүгднийг дэлгэрэнгүй ярих боломжгүй нь ойлгомжтой. Шүүх мэднэ шүүхийнхээ гадаа очиж жагс гэж би хэлэхгүй нь ойлгомжтой. Эсвэл тэр прокурор дээр очихгүй юу гэж хэлэхгүй нь ойлгомжтой байхгүй. Тэгэхээр нөлөөсөн бол. Тийм учраас энэ бүх асуудлуудыг бидний хувьд тогтолцооныхын хувьд бас ярих ёстой гэдэг юм аа. А харин нийгэм засгийн газар за зарим парламентын гишүүд энийг ил болгоод яриа явьж байгаа нь өнөөдөр магадгүй энэ бухимдал үүсгэж байгаа гэж болно. Гэхдээ энэ ирээдүйдээ сайн зүйл шүү. Яг тэгэхээр далд байгаа бүх зүйлийг ил болгоод энийг яриад нийгэм шахаад ингээд явж ижил асуудлууд шийдэгдэнэ. Бугшраад дарчвал байгаад л. Тийм учраас өнөөдөр бид нар хамтдаа яриад байж байгаа шийдэл тэнцлийнх нь хөвдөж зүв. Эрх зүйн хувьд гарч ирэх зүйл олъё гэд явж байгаа нь бас зөв. Нэг нь урт хугацаанда, нэг нь богино хугацаанда л хоёр асуудал байна.